сайн байна уу? Энэ бол Солонгост миний яг 4 юм уу 5 дахь нүүлт байгаа. За тэгээд нүүхтэй байр хэрхэн хайсан одоо хуучин байраа хүлээлгэж өгөхөд анхаарах зүйл, шинэ байраа хэрхэн хүлээлгэж өгсөн, байрны цэвэрлэгээнүүдээ хэрхэн хийсэн талаар нүүлтийнхаа үйл явцыг бүгдийг нь ер нь бол бичсэн. Тэр бүр хэмжээний бичлэг байгаа. Дуустал нь үзээрэй гэж хүсэж байна. За хамгийн түрүүнд бас чухал мэдээллийг хүргэе гэвэл байр хайхдаа яг хэрхэн хайдаг, мөн байраа хэрхэн олсон талаар аягүй асуулт ирсэн учраас хамгийн чухал зүйл нь хамгийн түрүүнд нь ярьчих гэж бодлоо. За энэ удаад нүүхтэй болохоор зэрэг би яг хууч аргаараа энэ хоёр аппликейшнийг ашиглаад ажилдаа болон метронд явж байхдаа зав цагтаа бүх үедээ байрнуудыг бол ер нь хайж исэн. Энэ аппликейшн дээр ингээд хэдэн төгрөгийн барьцаатай, хэдэн төгрөгийн түрээстэй одоо метроны өгөөс хэр ойрхон нохой болдгоо, нохой амьдруулж болдгоо юу, мөн ингээд машин зогсоолтой юу, зогсоолгүй юу гэл бүх юмыг ер нь бол тохируулаад харж болдгоо гэж хэлж болно. За тэгээд энэ аппликейшнээр хайжсэн боловч яг нохой амьдруулж болдог байрнууд маш ховор учраас би бүдүүн сан буюу яг ийм үл хөдлөх зуршлын компаниудаар орж эхэлсэн байгаа. Тэгээ ийшээ ороод хамгийн чухал хийх ёстой зүйл юу вэ гэвэл одооний амьдарч байгаа байрнаас хизээ нүүх ёстой, хизээ султаж өгөх ёстой, гэрээ турж байгаа хугацаагаа тодорхойлох хэрэгтэй, мөн шинэ орох байгаа байранд хизээ нүүж орохоо бас тодорхой хэлэх хэрэгтэй. Хоёрдугаар талаар нь зэрэг танд яг ямар болцол байгаа юм бэ тий? Бигнес хэдэн сая вооны одоо ингээд барьцаа мөнгө бол гаргаж чаднаа, тэдээс хэдэн сая вооны түрээсийг бол гаргаж чаднаа гэдгээ ингээд тодорхой яг үнийн дүнгээд заагаад өгөх юм бол танд тохирсон байрнуудыг хат илүү амар болно гэсэн үг. Дээрээс нь нэмэлтээр болохон зэрэг нохой ч юм уу тийм буур тэжээвэр амьтан байгаа эсэх мөн та ингээд зогсоолтой байр хайж байгаа юу гэд энэ мэтчлэн нэмэлт мэдээллүүдээ бас заавал өгөх хэрэгтэй. За тэгээ би хэд хэдэн газруудаар ороод би ингээд гадаад хүн байгаамаа тэдээс тэдэн жилийн гэрээтэй ийм байр хайж гинэ гэдгээ ингээд хэлээд утасны дугаараа үлдээгээд явсан байгаа. Тэгэд ажиллаа хийж байхад ингээд над руу ингээд хэд хэдэн газраас холбогдоод энд нэг иймэрхүү байрана гэд мэдээж сүрүүлээ зургийг нь явуулаад очиж үзэх боломжтой гэд. Тэгээ би ажлынхаа бос цагаар очиж үзэхэд ер нь дийлэх байрнууд нь аюул онцгүй байрнууд байсан. Тэгээд тэжээвэр амьтантай байхаас нэг талаараа ингээд сөрөг тал нь юу вэ гэвэл Солонгост Вэлсэ Чонсэ гэд ингээд эсвэл худалдах гэд ингээд маш олон төрлөөр ингээд байрыг түрээсэлдэг байгаа. Бидний одоо боломжинд харж байгаа зүйл юу вэ гэвэл Вэлсэ буюу сар болгоны түрээсээ төлж амьдрах юм нөхцөл. Тэгээ тийм нөхцлөөр бол ер нь тэжээвэр амьтантайгаа амьдрах юм бол айгүй ингээд дээр үеийн байр юм уу эсвэл ингээд жоох онцгүй байрнууд элбэг байдаг. Тэгээ би байрныхаа эздүүдээс ингээд болохгүй амтан болохгүй гэсэндээ гуйгаад манай нохоо ингээд айгүй хүмүүжээ сайтай энэ тэнд ингээд ерөөсөө шээдгүй битээр ямар нэгэн байдлаар гарахтаа ингээд нохооны үнэр ч гэдэг юм уу дараагийн орж ирж байгаа хүн аллергитэй ч гэдэг юм уу ийм асуудал үүсэх юм бол битээрийг ариутгал бүх цэвэрлэгийг ингээд хийгээд гарнаа гэд маш олон газруудаас гуйсан гайгүй байрнуудаас гэвч ингээд дийлэх газрууд ингээд зөвшөөрөөгүй шалтгаан юу вэ? Солонгос хүмүүс тэжээвэр амьтанд дижээдэг хүмүүс бүр үнэхээр бохор амьдардаг зэ. Би ингээд нүүлэгт ажил хийдэг учраас маш болго өөрөөр айлуудаар би ингээд орж байгаа шүү дээ. Хүмүүс үнэхээр бохор амьдардаг байрнууд дийлэх нь байдаг. Ямар ч гэсэн ингээд байрны эздүүд нь хүртэл хаширсан. Тэгээд яг энэ байрны маань эзэн бол ингээд зөвшөөрч өгсөн байгаа. Уг нь бол нохой болохгүй. Гэхдээ үнэхээр шаардлагатай бол гарахтаа ингээд цэвэрлэгээ бол ариутгал юм мөнгөний ингээд өгөөд явуугаа цэвэрхэн амьдрнаа гэж амлалт өгөөд орж ирсэн гэж хэлж болно. Миний хувьд болохоор зэрэг хамгийн чухал зүйл юу вэ гэвэл хуучин байрнаас бүрийн хэмжээний ингээд барьцаа мөнгө авч гарах нь хамгийн чухал байсан. Би энэ удаад ингээд нүүж гарсан байрнаас болохоор зэрэг 500 мянган вон суудгуулсан гэж тэр бол ер нь бол нэг дөрөв суудгаагүй гэсэн үг. Манай дүү битээр тэр байрыг яг ашиглалтанд ороод 2 он жохно орж исэн. Тэгээд манай дүү гарахтаа гэсэндээ мэдээж шалан жохон ингээд энэ тэндээ ингээд хайлт ингээд зурагдсан зүсгт ингээд цөмөрцөн ч юм уу ийм юмнууд байсантай байрны маань ийзээ ерөөсө дүүгийн мөнгнөөс мөнгө суудгаагүй. Намайг ч гэсэндээ ерөөсө мөнгө суудгаагүй гаргасан гэж хэлж болно. Яад вэ гэвэл би 7 сараас 11 сар 12 сар хүртэл тэр байранд ямар ч төлбөр төлөөгүй амьдарсан. Тэр шалтгаан нь юу вэ гэвэл миний гэрээ 8 сар дуусах хэрэгтэй байхад байрны эзэн маань намайг амьдарч исэн одоо би тэр амьдарч исэн байрыг зарсан байгаа өөр хүнд. Тэгэд нэр шилжих хугацаанд тэр байр сул байх хэрэгтэй учраас намайг гэрээ зөрчиж одоо гэрээ дуусахаас өмнө нүүлгэн шилжүүлсэн гэдэг одоо тэр хохирлыг маань тэгж барагдуулж өгсөн гэсэн үг. Тэр бүр аим мундаг байгааз. За тэгээд би уг нь бол хуучин амьдарч исэн газараа буцаад нэр шилжсэн дээр орох хэрэгтэй байсан боловч шинэ ингээ хөдлөж авсан хүн намайг амьдруулна гэж яснаа бас Чонсэ буюу маш их хэмжээний одоо
100 сая маяг ч юм уу те төрүүлж аваад гарахтан тэр мөнгөний бүгдийг өгдөг одоо тийм нөхцлөөр хүн оруулахар болсон юм шиг байлээ. Тэгэд тэр биш ч байсан гэсэндээ манай байранд бас нэг аим шиг юм басан юу вэ гэвэл манай байранд яг манай дүүгийн амьдарч исэн тэр гэрт ингээд хүн нас орсон юм байна лээ. Тэрийг би ингээд би аюу санаандгүй байдлаар олоод мэдчихсэндээ юу. Манайхаа бид арт бүр амар сони юм яриад юм. Өнөөдөр ингээд би ажиллаад гэлүүгээ орох гээд байдсан чинь яг лифтэнд манай хорцонд нэг хідээж миний амьдралтаа үнэрч байгаагүй тийм муухай үнэр үнэрчсэн байхгүй юу. Ингээд хоолны хог амар удаа ялцарсан юм шиг заяа. Тэгээ би хуучин амьдарч исэн гэрийнхаа уртлаас илгэмжээ авах гээд яг одоо зэний тэр байранд амьдарч байгаасны доод давхарт амьдарч байгаа байхгүй юу. Тэгээд ингээд хуучин амьдарч исэн гэрийнхаа хаалганы үүднээс илгэмж авах гээд би лифтэнд суугаад лифтний хаалганд нэгдэхдээ зэрэгтэй дагаас яг миний амьдарч исэн газрын хажууд л байсан тэр айлд ингээ хүн нас орсныг мэдчихэж байгаа байхгүй юу. Битүү ингээ цус зэвэж халаар дөрөн цус тэр ингээ хадаад бүр ингээ боб болсон. Тэгээд тэгсүүч хонсоо буюу ингээ хүн нас орсны дараа ордог цэвэрлэгээ болон нураалтын багийнхан ирч гисэн байсан дээ юу. Яагаад хүн нас орсны дараа нураал тэр байрыг ингээ нурааж шалмалын бүгдийг ингээ хуулдаг вэ гэвэл хүн өнгөрсний дараа би ингээд ялцралт явагдаад хүнээс ингээд маш их хэмжээний юм шингийн ялгардаг тэр болохоор зэрэг яаж шарчаа цэвэрлсэн өрсөн үнэрний арилдгүй яг тийм зүйл ахгүй юу. Энийг би яаж мэдж байгаа вэ гэвэл би солонгос ирснээс хойш гэмт хэргийн нэвтрүүлэг болон гэмт хэргийн талаар мэдээллүүдийг маш их сонсож бүрэн үзэж ирсэн байгаа. Яад вэ гэвэл энэ үнэхээр олон шалтгаанаас болдог. Нэгдүгээр би ганцаараа амьдардаг эмэгтэй учраас гэмт хэрэгээс сэргийлэх талын мэдээллийг эндээс олж авдаг. Хоёрдугаар талаар зэрэг би хууль эрх зүйн талын мэдээллийг эндээс хангалттай олж авч чаддаг нэвтрүүлгүүд байхгүй юу. Тэгээ гуравдугаар энгийн өдөр тутмын ярианаас гадна яг ингээд алтны яриа болон гэмт хэрэг үед хэрэглэдэг үг хэллэгүүд тийм зүйлүүдийг би яг тийм нэвтрүүлгээс аяух олж мэдэж авдаг учраас ийм нэвтрүүлгүүдийг үздэг байсан учраас энэ талын мэдээлэл ер нь арай жоохон өндөр байгаа. Тэгээд яг тийм хүмүүстэй би таарчаад тэгбигээ авчаад ингээд явах гэсэн чинь 5 давхрын шал баг тэр чигт ингээд жоохон амт өөрлөлтөндөө юу ингээд жижиг амтнууд хүн өнгөрсний дараа ингээд ялцралт явагдсан учраас тэгээ энэ болохоор зэрэг бас насураад нэлээд удацсан юм шиг байхгүй миний харж байгаагаар бол миний тэр үзсэн нэвтрүүлгүүдийн үр дүнгээс харж байгаагаар бол зэв. Тэгээ яг тийм багийнхан надтай ингээд харцуулаараа бидсэндээ харцуулаараа амар сандраад доошоо буугаад ингээд гэлэг орох гэсэн чи айгаад зэв. Тэгж орж ирээд ингээд санаандгүй байдлаар харцсан учраас гэртээ буцаж орж ингээд суужсэн чи ингээд нуруунаас бүр ингээд хүүт таагаад амар тухгүй болоод тэр байрч одоо ингээд ашиглан ороод нэг удаагүй тэгээд надад бол айгуугаа дурсамжтай байрээсэн шүү дээ. Тэгээ би тэрийг ингээд мэдээгүй жаад би тэнд амьдарч исэн бол яана. Гэхдээ мөн тэгээ өөр ингээд олон талаас нь бодж үзсэн чи бүр айгуу тухгүй байгаадс учраас би эргэжтэйдүүдийн хамт ингээд 2 хоног гадуур хоноод дээрэс нь тэрнээс хойш ингээд айлд хоноод авах хэцүү учраас дүүдийн хамт ингээд төв хугацаанд байсан нүүдлээ. За тэгээ шинэ байранд бол одоо бол ямар ч хайцгүй гоё байгаа. Нэг иймэрхүү юмнууд бол болсон байгаа. Тэгээд сэтгэл санааны хувьд зэндээ жоохон хүнд өдрүүд өнгөрсөн ч гэсэндээ одоо л хамаагүй дээрсэн байна. Та хэдэд бас өөр асуух зүйлүүд байх юм бол ингээ манайхан бичээрэй. Тэгээд заавал ингээд байр хайж авах үедээ ялангуяа бидний оюутнууд учраас ингээд бид нэр заавал хаяг шилжилт юм уу хэрэг болох учраас байр хайж авах чоны бишингүү болдог тийм байранд орох хэрэгтэй. Хаяг нэрээ ингээд хаяг дээрээ шилжүүлж болох тийм байранд орох хэрэгтэй. За энэ мэдчлэн ийм зүйлүүдийг заавал мэдээж үйл хөдлөх хөрөнгө зуршлын компани ажилчинтай ярих нь хамгийн зөвөө. Хэдий ингээд аппликейшнээс үзээд яриад очиод байраа үзье гэсэн чинь яг ингээд бидний харсан байрнаас арай жижигхэн ч юм уу эсвэл үнэхээр бохор ч юм уу амар дээр үеийн байр ч юм уу амтан өөрлөлтсөн ч юм уу янз янзын ингээд байрнууд байж болох учраас аль болох өөрөө яваад үзэх нь хамгийн зөв шийдэл шүү гэдгийг хэлмээр байна. Өөр нэмэлтээр доор асуухан байвал манайхаа шууд бичээрээ би чатгаараа хариулаад өгье. За ингээд миний нүүдж байгаа үйл явцтай ингээд танилцсан манайхаа би одоо байрныхан гэрээ хийх гээд ирчлээ. Ажил маань харьцаад уг нь 5-аас байсан байхгүй. Тэгээд 7 цаг болцсон байна. 7 хүртэл наваа ингээд энэ үйл хөдлөх зуршлын газрын хүмүүс хүлээж байсан. Тэгээс гэрээгээ ээжээ чикүүд тааж үзье. За битүүр гэрээ зөвлөх гэж байна. За энэ манай нүүж орж байгаа шинэ. Ихээ
хүн яа. Ямаатгүй тавьж агаад энэ халааны чад зурнууд авах хэрэгтэй байна. Энд нахаа ямар нэгэн байдлаар эвдэрэл гэмтэлтэй байна уу тэр хэсгүүдийн бүгдийн зургийг дарахгүй бол дараа нь яг барьцаа мөнгө авахд бүх асуудал болоод бага мөнгө хасдаг байгаа. Тийм учраас зурнууд ингээс дараа явах хэрэгтэй. Цаашаа орж усан гануур угаан шиг байна. Энэ ингээ гануур угаан зэв. Тэгээ бохир агаад хартаа юм бохир ирэлчээд яагаад авцсан. Тийм учраас энэ сайхан цэвэрлэх хэрэгтэй. Энэ хүн цагаан хөтөс хэлэхгүй байсан байх та яагаад юм. Амар шаран харагдаад байна. Тэгээд авдаг л ингээ амар бохир агаад зэв. Энийг ингээ томтой цэвэрлэцгээе. Иймэрхүү бохирдолтой байна. Тэгээ цонхыг заагаа ингээ ууслаасаа. Цонх гэлтмал пүүжэ гэдэг. Тийм бохир урганы хэмээг бол ингээ юм спонжор. За ерөөд бол цонхоо бараг дуусчихдаг. Манайч Чиглээ гэдэг байгаа. Ийм хүнтэй одоо суух хэрэгтэй. Мөдөө тэр нь яа. Энэ бишкамны яг энэ дотор амар бохир идэг байхгүй. Ялангуяа нүдний харагдахгүй юм өсөд хүмүүс ерөөсөө ярьчихдаг. Цэвэрлэгээ хийж байгаа газрууд мэржлийн газар биш бол хүмүүс баг нэг заавч ирчихдэг. Би нэг бас олон жил цэвэрлэгээний ажил хийж явахаас сурсан. Тэгээд артлын хажуу талаас нь өөр тоос ингээд хувц руу ундаг байгаа. Тэгээд бүсгсэн хаягчаад би нэг юм билийн тал харуулсан. Тэгээд ийм гэдэг калори гэдэг. Нэг ингээ болон нэгээд энэ боломгийн ховс тоосыг амар сайн авдаг. Яа халуун мэт ээ. Нэгээд аюугаа өнцөг болон бүрнээ аюугаа цэвэрхэн боллоо. Тэгээ буцаагаад хийн. Энэ бэби шкам. За энд нэг юм өрөөд өгөхгүй халаалтын өрөө гээд энийгээ шалыг угааж хамбал ер нь хаалганы хаагаад хаалганы шээд хаахт болно. Сонхоо угаачлаа. Ханаа угаасан хаалтаа бүр гэлтганжаас тийм. За тэгээд дээрэс нь эзний хүртэл нэг бүрчлээ ингээд угаасан байгаа. Өрөвчл нэг иймэрхүү байна. Нэг амар бохир хэрэгэлсэн гэж хэрэггүй гоё. Цэвэрхэн байна. Эмэгтэй гоё ирчихсэн юм шиг байна. Үүний нэг цамц гарчсан үгүй тийм ногоон хөтэй. Шкамнаас дутуу юм авцсан юм. Тэгээд энэ давцангуудаа аван давцангаа авахтаа ингээд авч буулгаж агаад тийм агаад амар тоостой байгаа. Wow. Намайг хараад бүр хөлдрөө тэр бүр амар хөлдөрсөн чинь нөө харсан уу? Би бараг ариун цэрэг хуруунд амьдрахчлаа. Алт үнийг доторх бүр аим шигтэйсэн тийм бүр ингээд цэгнүүртцээ. Тэгээд энийг хүртэл ингээд угаасан байгаа. Тэр шүний нэг цаг болж байна. Тэр дууслаа даа. Тэраа ийм гоё болсон байна. Гэлтгэнж штий хонгороо. Ариун цэвэр өрөөний юм болсон байгаа. Фүү энийг хин цэвэрлсэн юм бэ? Энэ охин цэвэрлсэн шиг юм. Тэгэл харагдаад байгаа юм. Энэ доторхын ус бүгдийг ингээ усаар шүшээж угаагаад тавьчихсан. Тэгээд энэ доторхыг хүртэл угаасан. Тэгээд өөрөө амьдарч байгаа учраас олон жил цэвэрлэгээ хийснийхаа хүчинд ер нь л арай баг хугацаа зарцуулж угаалаа. Тэгээд шилмний нэ сайварж ирсэн шил. Тэгмээ ийм гоё өнгөрсөн бэ. Галтаа угаалга биш нөхцөл угаасаар да. Галтаа нэг иймэрхүү.
За. Хөөа. Яа гоё юм ингэсэн. Баярлаа. Маш гоё маа зүгнэ. Ажилдаа явах та. Яд дараг хайлраач цэвэрлэнэ. Дуудлагаар цэвэрлэгээ юм. Миний цэвэрлэгээ шүү. Өнөөдөр миний нүүх өдөр. Гэрийнхаа үүдэнд одоо нүүх хэрэг болох хэрэгслүүдэд үлдээх гэж байна. Одоо ингэж онгоодаг зэ би тань санах юм. Бүр ингэж сигтэй манай энэ машин бүр. Одоо бараг л нөгөө нэг устгалд оруулахар тийм машин байхгүй юу? За ингээд энэ бол миний ажил дээр ирдэг пагуны. Буюу одоо цаг энийг авч буун. Нэг 침대피니 Хамтдаа манайхыг нүүлгэх. За тэгээд би одоохонд бол ганцаараа байна. Ганцаараа бүх юмудаа ер нь савлъя гэж бодож байна. Мэдээж ажиллах газараасаа болохоор зэрэг нүүхэд шаардлагатай юмнуудаа бүгдийг авцсан байгаа. Энэ гадаа байгаадаа танарт харуулъя. За эднэрийг чирж оруулж агаад ганцаараа сайхан бүх ачаагаа баглаад тэгээд дүү болон хамт ажиллаг ах ээж туслана. Тэр хоёроо ирэхээс өмнө бүх юмудаа балаад тавьчулаасаа илүү амар ахын болоо гэж бодлоо. Сая ажилдаа явсан байхгүй юу? Тэгээ өнөөдөр аягүй азар стартчлаа. Тэгээд хамтдаа юмнууд оруулж ирцгээе. Тэгээд ажилдаа ирэхэд нэг юм байдаг. Энэ юу вэ гэвэл нэг палмастер эндээ ингээд хадаас зооцсон. Тэгээд орон гэрлийн даавуунаас эхлээд багилцгаая. Би болохоор зэрэг ер нь аль баг орон гэрлийн даавуу ч юм уу иймэрхүү юмнуудыг багалж янзалдаггүй дандаа манай ах нар хийдэг байгаа. Бас байгаа заяа. Ийм том хайрцаг байна. Энийг одоо бац мандраа. Энэ хүнжил бол таахаар бими. Бибигийн чимэл ороонд хоричи. Матраса босоод за одоо ингэж хийх гэж байна. Много надо. Видите, вернее, чем там.
Энэ одоо яг гоё юм фэстэйг байгаа. Амс. Маклано. Энэ бүрээ хүндэс баггүй. Одоо ингээ миний гутлнууд. Энэ ингээ хаяг гутлнууд. Энэ бас ингээ миний гутлнууд. Энд бас дахиад гутлнууд байгаа. Та гутлнуудаа гэхдээ гараад ирлээ. Одоо хүртэл хийсэн юмнууд. Аимштай халуун байна. Ямар сони би пиццада утраад очоод яг нэг юмнуудаа хийсэн чи. Апа. Баярлалаа. Би өөр газар уудгүй яад вэ? Аим чирхүү дээ. Нэрдаа. Тара. Яа. Хоёр түрээд гараас эхэлчихэд ирэх юм уу? Намайг галуу авт. Тэр аа. 어떻게 짓다고? 누구 гэж бодсон. Энэ би өндөр юм уу? Ойлцчихлээ. Энэ өдрийг нь өргөжлөө. Зөө ингээд хэдий би анагийнхаа ах шиг нь харагддаг ч би яг үндэ дүүн юм аа. Тэгээд мөн одоо энэ чинь ингээд энэ миний харагддаг бүгдийн өөрөө саасан гэж байгаа байхгүй юм ч та төрсөн ийсаач юм шиг л байна. Яг дээ угаас чачаад яах юм. За би одоо бичлэгийг хийн. Тэгэхээр энэ бичлэгийг энэ үрээ дуусгалаа. Үнсээ. Ингээд юу нэг юу чухал гэсэн заяа. Ийм гоо сайхны юмнууд маань байдаг. Өөрөө гэрийг нүүдгэж ямар санагдаж байна нэ? Айлууд нэг яг гэж тийм хүмүүс манай гэрээс ямар хэм гардаг вэ? Ийм их юм байсан уу гэж хам би тэгж боддоосгүй. Юу вэ гэртээ байгаа юм мэдтгүй машин гэж боддог байсан чинь яг өөрөө нүүсэн чи харалтаа юу вэ одоо. Амар их мэд юм яг өөрөө нүүсэн чи. Ус одоо яг энэ гэрт орж ирэхдээ бол чонсоо дүүс тээ. Тийм. Би одоо нүдэх ажлыгээд нэг удаагүй байгаа. Энэ нэг бison эйкеп өгч. See, no lekep. Аха. Би нөгөө баг нүрээ боддгоо. Учраас гоосах юмнууд маань жоохон төөхөн. Тэгээд ингэж авч очоод очоод бичсэн ялгаа гоосахны ширээ байхгүй. Ингэж орж байгаа. Амар халуус бисээ ганцаараа ясаа. Халууцаа. Астах би хөлж өгөх гэж байна. Hi baby, what's up? Look at this baby. 진짜 무거울 걸? 별 소리 다 하시네. 이거 되게 재밌었어. Японоос ирсэн мачанууд ийм мэдээж уух юмнууд байдаг. Дандаа. Наач бол ඒ дандаа ийм нандин юмнууд байдаг. Миний авдаг. Энэ стоо юм билээ. Таны хийж тахсан. Талын Монгол хойшгүй. Би талын Монгол амьдралаа ганцхан удаа ивч. Энэ нөгөө хүүхдэс надад яжсараа тэр Мэдээч гоё шүү дээ.
Та өөртөө уух маа. Шинэ төлөвлөсөн. Йоо энэ кофений машин маань зүгээр өдрийн машин байна. Яа гэвэл өдрөө хайж хэд баг кофе уугаа. Өстэй юм кофе уугаа. Биш. Инком би бодоё дээ. Нүн нь нүгэлтээс хийчихсэн бол одоо л мөнгө өгөх гэж байгаа лахтай тий. Монголд эдээс мөнгө өгч лүүдгүй маа гэж. Тэрээ би сатаах юм бол мөнгө өгөх нүгэ. Яаж ийж монголчууд би тусаад мөнгө өгөх шаардлагагүйгээр нуух уу? Нээсээ. Аа энэ божоо би нэг боогс уу одоо. Нүн нь Тэ боос нь тэр. Мөр ойх учраас ингэстэй. Тэгвэл хийжээчгүй юу дөө. Маас нүлэхэд хамгийн их тусалцаа үзүүлж байгаа хүн бол энэ шар үстэй бэнд байна. Мэжиний гомнигаа. Оо чуа. Тустаагаар бол энийг надаас өглөж авахгүй юм Монгол улсанд албай. Оо чундэ. Йоо, бэбигийн хувцаслаг гэтэс. Шимбарлангаас албаа болоо гарч ирээд хүмүүс муулж магадгүй. Энэ дээдлэх нь болохоор өөр багтаатай байхгүй ч өөр юм хийсэн байдаг. Биш хараад готалтай биш шүү дээ. Гар маар, сэлхий гар маар. Готлууд бол ер нь доод хэсгээр байдаг шүү хүмүүсээ. Энэ чинээс ихэд гутнууд байгаа шүү. Манай нэг намхан биш шүү. Яг энэ хэсгээс л намхаа гэдэг шүү. Ачаага задлчаа бутаж ирээд одоо энэ цогны давцсангуудаа энд дэгаа болон тохойныхоо шороонуудыг сайхан цэвэрлэнэ. Тэгээ цэвэрлэгийн хамныг тэнд өшглөө. Нийт энэ иймэрхүү л ачаар энэ да манай. За бэби битээр ингээд ачаач хатан төр дараа зогоочсон машинд байна. Нүүж орж ирэх газрын коридорт сууж ийн ягаад гэвэл утасны цэнийг дууссан. Тэгээд уцаа цэнийг дээр одоо л гэрийнхэн кодыг харж болох боломжтой боллоо. Би утасныхаа цэнийг юусэн ажиглаагүй. За. Бэби морэ. Сэно гэрмэн гэдэг хэрэг. Baby, let's. Baby. Yaman. Kim ko no? Baby, tingin. 내가 다른 가자 보기로 못했네. Baby, 새노 그래. хүмүүсээ 새노. Нийт битэрээ амьдрах дээр юм заавгүй шүү. Өсвөр бүх гэрээ цэвэрлсэн учраас одоо шууд юмнуудаа зарлж байгаа. Гэхдээ тэрнээс чухал асуудал байгаа. Тэрний юу гэвэл маргааш саний нүүсэн байрны маань эзэн ирж байраа харах учраас цэвэрлэгээ дөрвж хийх хэрэгтэй. Шууд нэг болондоо нүүрч тавьж агаад цэвэрлэгээ хийхээр явах хэрэгтэй байгаа. Тэрнээсээ өмнө гоё хоол идэн, жантай гоё мөн тэгээд ер нь бол хэцүү хоолны газраас хоол идэх гэж ойлгож байна. Тэгээд захиалахгүйгээр очиод гоё халуун дээр нь идэх гэж байна. Бэбиг бол түр өрхөх байгаа. За тэгээд орж илээ ширээгээ тавилаа. Хоёр цагаан юмаа тавилаа. Тавилаа. За юу зэ ихэд жоохон түр нэг тэгээд тавьчихна. Энэ зургийг сайн дарах хэрэгтэй гэсэн үг. Тэгээд эвдрэл гэмтэл гэж яг юу хэлээд байгаа вэ гэвэл энэ ингээд цөмөрцөн байгаа. Энийг давсан ингээд зайгарсан байгаа гэд иймэрхүү юмнуудыг заавал зургийн дарах хэрэгтэй. Тижээж гарахтаа мөнгө бүрээ авч чадна. За тэгээ өөр нэг иймэрхүү юмнууд хүртэл байгаа. Эднийг хүртэл дэв хүртэл зургийн дарчих юм бол дараа нь энд ингээ мөнгө сууцгахгүй байхад ер нь сэрэмжилж байна гэсэн үг. Одоо энэ ч гэсэндээ бас өчтөр харахад юм болсон байх байхгүй. Тийм болохоор энэний зургийг дарцсан байгаа. Миний үдсэн байрнууд дундаас хамгийн том хэмжээтэй байсан гэж хэлж болно.
За гэрлээ унтрай бүдрэн. Энэ гэрлсэн гоё яагаад. Гэрлээ унтрангууд хардаа. Ингэж харагддаг байгаа гадаа орчоо. Жохон бараан болгол нэг иймэрхүү. За. Сарыг харлаа. Би өсөр цонх мохоо бол угаазан дулаан оронгод гоё гаднаас нь цонхоо угаана. Нэг иймэрхүү харагдаж байна хот. За би ингээд даарсан моошо хавар мавруулаад. За энэ байр маань бол 5 саяын байцаа тий 600,000 оны туристэд энэ байр байгаа. Тэрнээс гадна гарах зардал юу вэ гэвэл тог, ус, газ бол уусаа тусдаа гардаг. Тэгээ бас энэ барилгыг одоо ингээд лифт болон цэвэрлэгээ ингээд нийтээрээ төлдөг сөөхийн мөнгө гэсэн үг тэр мөнгө бас тусдаа байгаа. Тэгээ ер нь бол одоонд бол баримжаалга юу гэсэн эхний сар төлөх юм бол тодорхой хэмжээний баримжаа төлөх бах. Өмнө нь бол яг амьдарч байсан байртай яг адилхан үнэтэй гэж хэлж болно. Яг тэрнээс гадна одоо ингээд цөөхөн мөнгө арай жоохон нэмэгдэлтэй гарнаа л гэсэн үг. Дээрээс нь бас нэг сул толн интернет авахгүй би интернет тусаад тавиулах шаардлагатай. За тэгээ байраа хэрхэн болсон бэ гэвэл би эхлээд Табан гэдэг аппликейшнээс аявих байр хаарсан, Never гэдэг аппликейшнээс сайтаас байр хайсан. Тэгээ байр хайж авахдаа би нэг нохоо тавиа одоо надад яг хэдэн дөрөв байна. Хэдэн дөрөвний барьцаа дотор хэдэн дөрөвний түрээстэй тийм байр юу хайж байгаа гэсэн өөрийнхөө болцлыг хэлээд юу аягүй олон газруудаар орсон бас. Тэгээд надад үзүүлсэн байрнууд нь бүр үнэхээр аимшигтэй зөв. Энд яаж хүн амьдрд юм бэ гэмээр бүр тийм үнэхээр бохор амар дээр үеийн тэгээд ингээд онцгүй байрнууд аягүй үзүүлсэн. Тэгээд гол шалтгаан нь нохоо болдог байр үнэхээр аимшигтэй хоор байдаг. Энэ байрны эзэн маань болохоор зэрэг ер нь төвшөөрсөн байгаа би бит хоёрыг. Тэгээд нэг ийм байр болсон. Уг нь бол нэг 2-3 байрн дээр жоохон эргэлзэн гэвч янз янзын шалтгаанууд ингээд тулгамдсан байгаа. Жишээ нь айгүй таалагдсан нэг байрсан чинь сарын түрээс 800,000 вон тэн дээр ингээд тусдаа сөөхийн мөнгө ингээд тог ус газ гэдэг ийм мөнгнүүд нэмэгдэн гэсэн. Тэгээд ганцаар амьдрахад бол нэлийн одоо өндөр түрээстэй гэсэн үг шүү дээ. Нэг учраас тэр байрыг сонгоогүй бас нэг байр байсан боловч 2 сард тэр одоо амьдарч байгаа хүн гарна гэд тэрнээс бол бас тэр байрыг сонгоогүй бас нэг байрээсэн боловч чоныг шингүү буюу одоо хаяг шилжүүлэх болохгүй нэр дээр хаягаар шилжүүлж болохгүй гэсэн болохоор би визээ сонгуулах надад хаяг шилжил заавал шаардлагатай болохоор ер нь тэр байрыг бас бууж өгсөн байгаа. Тэгээ хамгийн тохиромжтой байрнууд энэ байр байсан. Таалагдахгүй зүйл нь мэдээж шал нь бол таалагдахгүй байгаа. Ийм шалгалгаан зэрэг айгүйх ингээд толгой бүлдээд ч юм уу ингээд загалтаж харагдаад байдаг учраас айгүй жоох стресстэй над чиг ийм зан ааштай хүнд бол айгүй стресстэй гэвч одоо тэгээд тасан цогцсон да. За одоо ачаа маань орж ирэх чинь. Би гадаа. Ийм хөөрхөн байгаад хүлээж вэ. Тэрийнхэн кодыг сольж байна. За. 밥 먹으러 왔어요. Ястагаа ирэхээр дэрсэн. 이모의 막대 잔태관어, 만두, 단수육, 막대 잔태관어. 이게 이거 덜 그렇지? 야 맛있겠다. 이야 미쳤다 진짜. 근데 막대 먹어야겠다. 이 가지로 만약 이 가지로 줘. 어때 이 맛있게. 하여튼 해가 돼서 애노를 살포자고 줘. 이 힘들지. 나자. 사과들을 баярлаа. Усан дагцандаа наасаа хөлдсөн бай. Цэвэрлэгийг хэлж байна. Манайхаа дөрөвний бүлтгэндээ цэвэрлэгээний баг ирсэн байна. Хараач чи бэдэс тэрхүү харуулаач. Төгч угааж байна. Тэгээд ариун цэвэр өрөөний ахлах бод бий байна. За. Ийм бүлтгэндээ байна. Yes, одоо манайхаа цэг уураар шилжээд цэвэрхэн болсныг харууллаа. Тэгээ ингээд бол би байнга цэвэрлж, угаад цэвэрлж амьдэрдэг учраас манай гэдэг тийм бохор биш байна. Би жоохон үслэн тэгээд тэрийг хаяал тавцангуудаа арчаад шалаа сайхан угаад болоо. Ну почему да не забудется весенняя цветов?
Зэн жилүүдмэн Тэвүржиг хуршиг Унаач бирээ. Яа. Цэв цэвэрхэн боллоо. Нэрд энэ доторхоо хүртэл угаасан. Солонгосны хичээл орж байна тэнд. За тэгэхэд ер нь бараг өөлөх газар үлдэх хэрэг болсон байгаа. Энэний нэг нь ингэж тавцсан байсан. За. Ингээд ийм болсон байна. Шинэ арга хүндээ зориулаад хоол мол хийсэн энэ тосносоо бүгдийг сайхан авч аваад угаасан байгаа. Нэрээ та. За ерөнхийдөө бол баг дийлэх юмнууд маань болсон байна. Би уучлаарай жигнэсээ. Ийм хог нөх шиг хөглөрч байгаа л. 17 битэр зүгээр л бууж өглөө. Тэгтээ бүх юмнууд бол задлахыг задлсан. Маргааш үлдсэн хийе.